нэг машин ачхаа гарч байгаа тий. Цагдаа нарыг дуудлага өгсөний дагуу яг тэр машинуудыг ачдаг уу? Дуудлага өгөөд ачна шүү дээ. Ачиж ачна. Цагдаа дуудлага өгөөд ачна. Тэгээд нэгдүгээр нэг нэгдээ тавьсан. Хорисон дээр нэгдээ тавьсан бол ачаад аваа. Аха. Ер нь цагдаа байхгүй байхад ачих тохиолдол байдаг уу? Оргисон төмнөндөө тавьсан тохиолдолд бол ачаад аваа юм шиг багтгуул ачаад аваа. А яг энэ арчдаг машинуудаар бол машиныг чирж авчраад энд оруулчихна. А эзэн нь бол зохиох журмынхаа дагуу хөөцөлтөд авах хэрэгтэй тий. Хөөцөлтөд энэ 1800-1200 гэсэн залгаад утас руу мессежээр дугаар руу мессеж явуулж байгаа. Тэр журм машинд очлоо гэдэг. Чиний хувьд хоногт хэчнээн машиныг энд авчрах уу? Хоногт гэдэг өдөрт нэг 5-4 өнөрөл явуулсан. Аха. Юу нэг нэгдүгээр игнэн дээр 29 тэмдэгэн дээр машин тавих зөрчил хэр байна? Бас байгаа юу? Багсгүй шүү дээ. Тэгээд манайхд тийм тавиал шүү дээ. Аваад энэ зарлаад гаргаад тэгээд яваад. Аха. Яг ингээд ажиллаад явж байхад үүсчээ бэрхшээл юу байна? Одоо юу авах гэж байгаа юм бэ? Яваад өөртөө тэгээд тэмдэгэн дээр тавихгүй л юм. Аха. Яг хоо зарим тохиол улаан цан бүр зарлаад ингээд байхад улаан цан бүр ачаач гээд таяад яваад орчлээ. Аха. Тэгээд аччихаар яах вэ? Тэгээд ачаад чи аваа явчихсан дараа нь тэгээд хэлэн бодоод өөртөө хэрүүл ам. Аха. Яан цан тийм. Юу нэг хичнээн машин одоо үүрэг гүйцэтгэх хэрэг гарч байгаа юм. Мэдгүй манайхаас бол нэг 4 5 төрөл явж байна. Аха. Бусад хувийн компаниуд байдаг уу? Бага. Бага юу тийм. За. За. Бодтой сурвалжлыг та бүхэндээ бид өнөөдөр журмын хашаа буюу одоо тэр хэрэгсэл төр саатуулах байрнаас хүрэх гэж байна. А ер нь бол жолооч нар дүрм зөрчөөд нэгдүгээр игнэн дээр төгжрэл үсгээд машина үлдээчихдгийг бол ачдаг. А гэхдээ нөгөө талаас бас нэг 2-3 минутанд машин тавиад гараад ирэхэд ачсан байдаг гэж жолооч нар бол нэлийн гомдолтой ханддаг юм. Тэгэхээр яг энэ асуудлаар одоо энэ яг хүүтний үйлрэл хийж байгаа баяр төгч энэ үнтэй холбоотой замын ачаал нэмэгдэнэ. За мэдээж энтэй зэрэгцээ бас дүрм зөрчсөн ачуулсан гэх мэт машинуудын тоо нэмэгдэнэ. Чирэс бид өнөөдөр энэ бодит байдал сурвалжлагыг эндээс өргөж байгаа. За яг одоо бол яг энэ ачих зориулт бүхий машинууд бол гарч байна. Яг энэ замын цагдаа, замын хөдөлгөөний удирдлагын төвийн харьяа бүхий машинууд бол эндээс өглөө гараад ажилдаа явна. За харин хувийн компаниуд нь бол нэлээ шүүмжлэл дагуулдаг. Жолоочрын хувьд яг энэ нь энийг бизнес болгочлоо гэдэг зүйлийг бол шүүмжлэл болгож шилтгэлтэй. Энэ бол одоо хувийн одоо гэрээгэрч гэдэг юм уу машин ачсан энэ компаниуд тодорхой хэмжээнд цагдаа мэдээлэл гаргахад ч юм уу өөрсдийн дур зоргоор бусдын машиныг аччихснаас үүдэлтэй үүсдэг маргаан юм аа. Тэгэхээр үүнтэй холбогдох асуудлыг бид өнөөдөр бодит байдлаар сурвалжлана. За ингээд дотгошоо ороод яг энэ хүү журмын хашаанд өнөөдөр хичнээн машин байна. За энд байгаа машинууд бол ижихэм ямар зөрчил гаргаад энд ачигдчихсан байгаа юм бэ? Энд саатуулгдсан байгаа юм бэ гэдэг зүйлийг бол асууж тодруулах болно. За ямар ч байсан одоо энэ газар дээр байгаа хүмүүсээс нь бид тодруулна. А үргэлжлээ замын цагдаа гяхтнаас бас асуудлуудыг нь асууж хүрэх болно. Өглөө болж байгаа учраас бас харьцангуй цөөн тооны тэмдэг хэрэгслэх шиг байна л да. Сайн байна уу та? Сайн байна уу? Аха. Одоогийн байдлаар танай журмын хашаанд ер нь хичнээн машин байгаа вэ? За, уучлаарай минь дөө. Энд замын цагдааг яалгамж тийм ээ. Аха. Аа нэг юу олон нийтэд хайлцах халб гэж байдаг тийм үү? Тэрнтэй очиж ууц мэдээ за. Аха. Ямар ч үсэн бид бол одоо замын цагдаагийн газрын нийслэлийн замын цагд Улаанбаатарын замын цагдаагийн газрын өршин сэргийлэгчтэй бол уулзуулна. А явчс нөхцөл байдал бол энд хит хитэн машинууд бол ачгатад ирчихсэн байгаа. За одоо замын цагдаагийнхантай холбогдчихээ тэгээд яг ямар шат амжилтгаар өнөөдөр машина журамлуулсан жолооч нар авах хэвстэй байдаг зүйлээ бас та бүхэнд өргөжлүүлэх хэрэг болно. Машина яаж аваад ачуулсан бэ? Би зүгээр ментел руу ороод нэг код тайлбарчил гараад ирсэн. Юурээс удаагүй шүү дээ. Аа, нэгдүгээр игнэн дээр хориглох тэмдэгнэр тавьсан уу? Тагсаа хариулаагүй мэт зөксөд байхгүй болохоор нь утасныхаа дугаарыг тавьчихаар тэгээ гараад ирсэн чил ачаа явцсан шүү дээ. Тэгээ дүн сая юм уу тий? Тэгээ дүн сая. Би юурээс тэнд ороод юурээс удаагүй нэг 5 минут болсон уу юу тэгэл гараад ирсэн чил. Одоо яаж авах вэ машина юу нэ? Одоо тэгэл мэдгүй ши оролцоо тэгээ хэдэн дөрөв төлөлдөх юм бөө мэт. Юу нэ одоо таны хувьд жолооч хүний хувьд ямар санал хэлэх вэ? Одоо зогсоолын хувьд ч юм уу? Үгүй ээ, юу нэ тэгээд энэ цэшээ ингээд болох зогсоол юу гэсэн хүрлцэхгүй машинууд нь тэнд аюул их албан газрууд байгаа шүү дээ, тий? Тэгээд бас юу гэсэн тэд нар өөрсдөө ажилчсан 50 тэгээд нааша цаашаа оруулах хүн хальт би юу гэсэн уцаа кодлчаал тэр кодыг нэг хитэн тавьж дараалал байх хооронд л
нэг 5 минут хүрээгүй та баг. Тавьчаал байсны дараа л гарч ирээ ачсан юм бол эргэлгүүгээд гараад ирсэн байхгүй юм. Тэг ер нь зогсоод л хангалттай байлгаж ижил ачих хэвээр баймрах юм. Тэрээс зогсоод үрсгүй ер нь ингээд машинтаа уусан бид нар чинь бас энэ тэнд яваад бас нэг юм хумаар орох хэрэг гарна нэг шаардлагатай юм гараад нэг газ тавьчаал орчоод гараад ирэх юм тэрэг ингээд ачихаар чи бас хэцүү шүү дээ амьдрал одоо бидний амьдрал ямар байгаа вэ лээ тий. Чи юм юм нүнтэй юмных нь мөн нүнтэй үнтэй цайтаа болсон байна үрсгүй тэгээд тэгээд чи такси шүү дээ уулна. Тэгэл одоо нэг өдөр орлого 30 байж идэг. Дахиад одоо энэ тэдний төлж авах юм бүү мэд. Тэгэл явчих. Энэ уу юу? Биш тэнд оруулаад тавьчихлаа. За. Ой, сая хаанаас машин авсан бэ? Аа, их. Дүрэм зүвсэн үү? За. Юу банк явахаар боллоо? Аль банкнаас авна гээ? Яадаг гин их ч чатаралтай. Хаан банк нь данс дугаар өгсөн байна. Тэгээ хаан банк нь 55 сая төгрөг төлж авах юм. Журмын ашааны 3500 хийх юм байна бас. А ачилтынх нь мөнгө нь 55 сая. Тийм ачилтын мөнгө 55, журмын ашааны 3500 юм байна. Тэгээ хаан банк нь хийх юм байна. Энэ нэг нь энэ мөнгийг тушаагаад машин авах гэсэн үг үү? Тийм энэ мөнгийг тушаагаад машин авах юм байна л та. Имлэх хэцүүл байгаа юм байна. Ер нь манах зөксөлөө яшид бас энэ 55 гэдэг чинь үнтэй л байгаа байхгүй юу? Бас бүх зөксөлөө хангалттай болгох, хангалттай машинууд ороо зөксөх л өстой байхгүй юу? За. Гэхдээ энэ бол үнтэй байна л гэж бодсон. Яг бид нар юугүй газар наа бас ясна. Бид нар бас буруу л байгаа бах тий. За. За, ер нь бол тодорхой хэмжээнд машиныг ачсны төлбөр хурамж өгдлөө дээрээс нь хурамж журмын ашааны хурамж өгөх ёстой юм байна. Тэгээд банкнд мөнгө төшөөгээд баримта авч ирж энд өгөөд тэгээд машин авч харт юм байна л да. Яг нь ерөөд бол нэлээд шүмжэлтэй байгаа. Одоо замын цагдаагийн зүгээс бол яг ямар хариу өхий ямар ч байсан жолооч нар бол дүрм зөрчсөн буруу тэгээд бас бусад өөр дэд бүтцийн ч юм асуудлууд энд яригдах бах. Тэгэхээр ороо замын цагдаагийн хантаа уулзцаая. Бодтой сурвалжлагыг танд Улаанбаатарын замын цагдаагийн газар сөрүүлжлүүлэн хүргэж байна. Урьдчилан сэргийлэх хэлцээний дараа бүх баттай болцвол өдрийн өдрөө л тримэнд. Тэр энэ журмын хашааны талаар тодруулъя гэж бодож байна л да. Яг замын цагдаагийн харьяаны журмын хашаа өнөөдөр яг хэд байна? А тэдгэрт ер нь одоо журмлуулж очих машинууд ер нь зүйл үед хэрэгсэж байна. За ер нь замын цагдаагийн газрын мэдлийн журмын хашаа гэж уулын цагдаагийн байгууллагын мэдлэл бол журмын хашаа зайлшгүй. Журмын хашаа ч одоо тусгай хашаа талбай дээр зайлшгүй байх шаардлагатай гэж үздэг. Тийм одоогийн байдлаар бол манай одоо замын цагдаагийн юунд бол нэг л журмын хашаа байгаа. А тийм тэгээд сайн дээр нөгөө ачлтын машинуудтай холбоотойгоор л шинээр нэмэж 9 одоо аж ахуй компани 9 хашаа авал шинээр байгуулагдсан шүү дээ тий. Тэгээд энэ маань бол нөгөө урд нь нэг 4 хашаа байжгаад тэгээд нөгөө атсан машинаа тийш нь зөөвөрлөдөг. Тэгээд нөгөө үн өндөр байсантай холбоотой. Тий. Одоо ер нь энэ замын цагтаа бол ганцхан хашаатай байна. Бусд нь бол ер нь хувийн хөвшлийх байгаад байна гэж ойлгож байна. Тэгж ойлгож байна. Нөгөө хувийн хвшлих болохоор цаад компаниуд нь жоох ашиг сонирхлын үднэс асуулт хандчих тал бас байга болов. За тэр одоо ашиг сонирхлын хувийн ашиг сонирхлын үднэс хандах гэсэн юм одоо би бол ямар төрлийн асуулт гэдэг нь ойлгохгүй тийм юм бол байхгүй хоо. Тэднэрт бол тодорхой хэмжээний одоо юу өгцөн байгаа. Чиглэл тэгээд ажиллах журам маань батлагдсан байгаа. Тэр журмынхаа дагуу ажиллаж байгаа. Хэрвээ тоосон журам дэглэм нэгж өрчих юм бол одоо тэдгээр компаниудтай хариуцлага тооцох хэрэг нь бол мэдээж хуулийн байгууллагад байгаа шүү дээ. Одоо энэ фэйсбүүк дээр нөгөө иргэдийн жолооч нарын санал хүсэлтийг харах юм бол одоо нэг 5 минут болох цаанд баг харж яхад нь ачаад явчлаа ч гэдэм юм уу. За тий журамлуулчаад авах гээд очихоор дугуй нь хагарсан байдаг ч юм уу ийм эрсдлүүд байгаа даа. Ингээд хохирсон тохиолдол байхад иргэд нэг дүрм зөрчсөн чинь гэдэг утгаараа өөртөө үгээ хэлж үзлээ илэрхийлэх боломж нь байхгүй ч гэдэм юм уу ийм шүүмжлүүд байгаа даа. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бид өнөөдрийн дугаарыг бэлтгэж чам. Тэгэхээр нөгөө замын цагдаа гэдэг бол өөрө ашиг бус байгууллага учраас бусдын одоо эд хөрөнгөнд зүг зөвхөстэй хамтнад. Гэхдээ хувийн хөлтөөр нэг жоохон хайнгадах ч юм уу ийм эрсдэл байгаа даа гэдэг сэжиг таамаглаж жолооч нарт байгаа даа болохоор ингэж асууж юм л да. Тийм одоо бол яг хөтэ нэг 11 компани 65 ачигч байна шүү дээ. Энэ ачигч нар маань одоо юутай холбоотой вэ гэхээр нэг урд нь бол цагдаа нар маань автирк бах барьж хагаад одоо бусдын хөдөлгөөнд цаад болоо замын хөдөлгөөний төрөмж өрчөө төгжрэл саатал бий болгоод ингээд
хоригдсан газруудад зогссон байгаа тэрэгслүүд номерыг хураадаг гэсэн тийм ээ. Тэгээ номерыг хураахаар нөгөө тэрэг хэсэл маань үлддэгээрээ үлдээл. Тэгэл одоо нөгөө дүгжрлээ үүсгэдгээрээ үүсгээл зам тэрэг ослох гаргадгаараа гаргаал ийм нөхцөл байдалтай байсан нэг одоо санал санаачлага хөргүүлсээр одоо ингээд бас ачтай машинтай боллоо шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас нэг тийм талууд гарч байгаа байх. За одоо энэ байдлын харин цагдаагийн байгууллагын удирдлагууд хүлээж аваад 75,000 байсан тийм үү. Тэгэхээр тэр маань одоо сая 55,000 болгосон. Тэгэд иргэд маань энийг бас маш их эмзэг үдэж авсан. Гэхдээ яагаад та нар 55,000 болгох байсан юм бол одоо 75,000 байсан юм бэ? Ингээд тэгэхээр энийг бас одоо нэг одоохондоо хуулийнхаа заалтаар цагдаагийн байгууллагын хяналтанд байна гэсэн байгаа учраас цагдаагийн байгууллагын удирдлагууд хүлээж аваад энийг боловсронг болох шаардлагатай байна. Ард иргэдийнхээ бас хэдийгээр дүрмжирдсэн ч гэсэн орон дээрээс энэ ачааллыг багасгах шаардлагатай байна гэсэн үүднээс нөгөө хашаануудын олныг байгуулж гисэн тийм нөгөө компаниудын хашаануудыг. Ингээд нөгөө ойрхон болчихоор нөгөө туулах зам нь багасад мэдээж ажлын хөдөлгөөн зардал нь багасан шүү дээ. Ийм учраас л энэ 55,000 болсон юм. Тийм. А зүгээр энэ харилцаанд орохгүй байх боломж бол бидний гарт өөрсөнд маань байгагүй бол байгаа. Зам хөдөлгөөн дөрмөө чөччихгүй хоригдсан газар зогсохгүй байх хэрэгтэй тийм үү? Хэрвээ энэ хоригдсан газар зогсохгүй байх гэдэг энэ зам хөдөлгөөн дөрмөө зөрчихгүй бол энэ одоо бидний бусад хөдөлгөөнд оролцохчтой айгүй их тийм хортой хөдөлгөөт байхгүй юу? Тийм учраас л ингэж ачиж журамлаад байгаа юм. Тийм. Тэгэхээр ерөөсө тийм хоригдсан хэмжээтэй бусад хөдөлгөөн саадсан төвчл саадл бий болохгүй газруудаар зогсчих. Тэгэх юм бол одоо энэ ажилчлагын компаниудаа бүгний машин ачихгүй. А хэрвээ ажилчлагын машинуудын тэр ачиж байгаа хүмүүст хариуцлах гэж байгаа. Тэр хүний машиныг одоо бусдын үнэтэй төрөнгийг цэвтэхгүй гэмтэхгүй тийм боломжоор ачих юм зайшгүй юм үүрэг биднэрт байна. Үүрэг байна. Тэгэхээр хэрвээ тийм зүйл гарах юм бол одоо холбогд тухайн дүүргийн замын цагдаагийн тасгийн тасгад очиж гомдлоо гаргана манай иргэд. Тэгээ сая одоо энэ ачлтын компаниудыг бид бүгдийг цуглуулад машинуудын одоо тэр хэрэгсэл бүрэн бүтэн байдлыг үзээ тийм удирдлагууд нь үүрэг чиглэл өгөөд ийм байдлаар ажилланаа гэдэг ингээд ажиллагаанууд явагдсан байгаа. А одоо жишээ нь иргэд бол яг жолооч нарын зүгээс би асууч ил дэмнэс нь ачиж болно гэхдээ эхлээд дэд бүтцийн боо одоо энэ зогсоол гэдэг зүйлээ шийдэгүүж бид нар үнэхээр тавих газар алга байна юм байхад ингээд нэг 2-3 минут ч юм уу үлдээхээр асуудал ингээд ачигдах дээр тулчаад байна гэд дим гомдлос зөрүүлж хилээд байгаа л да. За яг тийм энийг ойлгож байна. Энэ бол хөгжлийн явцд боловсронгуй болох шаардлагагүй шаардлагатайгүй шаардлагатай тийм үү? Бусад орнд төчтэй тэргүй одоо ийм юмнууд байж байгаа. За 20 минут 30 минутын зөвсгөн бол тэрэгслэж ачнаа тийм ээ. Нэг анхаарал гоо юмнууд байдаг. Энэ бол зайшгүй. Энэ хөгжлийнхээ явцд угаасаа энэ боловсронгуй болноо. Тийм. А тэгтээ бас би түрүү хэлсэн байгаа. Энд харилцаанд орохгүй байж болно гэж. А одоо тэгээд тэр түрүү хэлсэн шүү дээ та ингээд эдсэн хүрээд ирэхэд ачаа авчиж байна гэж. Ийм байдал бол тийм олон биш байх уу? Ганц нэг тохиолдол дээр л байгаа. Одоо юу гэдэг нь бүр ачаа дууссан уу юм уу тийм үү? Ийм үедэл байгаа. Тэрнээс улаан цам хүн хөрж ирээд харж яхад ачаа авчиждаг гэж яриач юм байхгүй яа. Ер нь бол тийм энэ үлээр өрөсгөл баг тийм. Аха. Ер нь яг энэ иргэд бол одоо жишээ нь ямар шатамжлаар машин авч байгаа юм бол одоо ч оромлуулчихсан. Тийм. Одоо нөгөө бид нэг ингэ тэмдэгдлийн тэмдгүүдийн тавиад эхэлсэн байгаа тийм. Тэгэхээр энэ нэг бас энэ дээр бас алгуудлаа нэг юм хэлчихэд нөгөө автоврын газрын нэг бүртгэл өгдөг швэ тэврийн хэрэгслийн зэмсэгчийн бүртгэл зөв байх юм бол тэн дээр очиод бас нөгөө юугаа үтчихээрэй гэж бас анхааруулъя. Бүртгэлээ. Тэгээд утасны дугаар гэрийн хаяг маань тэнтэй тэн дээр зөв байж байгаа юм бол тийм ээ. Ачигдсан гот л тэр жолоочт мессеж ирэх хэвээр. Таны тэврийн хэрэгслийг одоо ингээд ачаад ийм газар аваачлаа шүү. Та одоо ийм байдлаар асуулаа шийдүүлнэ гэсэн юм мессеж ирэх хэвээр. Тэгэхээр бас нийт хөдөлгөөнд оролцогчд маань одоо тэр хайлцаанд ор гэж байгаа юм биш. Хэрвээ орчвол тийм ээ дүрмжирчөөд хязгаарлан газар тавьж байгаад орчих юм бол одоо хаяга зүв байлгараа гэж бас нэг анхааруулж энэ ташрамд хэлэхтэй. Тэгэхээр хаяг зүв байх юм бол өөр дээр юу ирэх нэ гэж мессеж ирэх нэ таны машин бол энэ бас босод нөгөө гинтэргийн халдлагаас сэргийлсэн арга хэмжээ. Аа тэгээд 1800 1200 гэдэг утсаар ажилтны талаар мэдээлэл авч ирж байна. Журмын хашаанд одоо машины найчаад байгаа тохиолдол зөвхөн яг энэ өдрийн цагаар бол нэгдүгээр гинэн тавих ч юм уу эсвэл нөгөө хоригдсан тэмдэг тэмдэглэлтэй газар тавих. А шөнийн цагаар бол нөгөө дүрм жирсэн бичиг баримт янз бүрийн зөрчил гаргасан хүмүүс дэр бас байгаа бах тий. За ер нь тийм энэ согтууны зүйл хэрэгсэл үүтэй тэмдэглэж жолоодсон. Одоо замын нөхцөл байдал маань ямар болчиход байгаа вэ? Халтрага гулгаатай тийм ээ. Ер нь их жоохон хүнд болсон шүү дээ. Тэгэхээр тухайн хүний тэмдэглэх хэрэгслийг одоо урд нь бол манай замын цагдаа нар ингээд дандаа мэрэгжлийн жолооч хүмүүс байсан. Тэгээд аваад ингээд бас явчдаг байсан бол одоо тийм боломжгүй болчиход байна. Одоо тэгж барьж явж хагаад ямар нэгэн эрсэлт орох юм бол одоо манайд бол цагдаа өөрөө буруутдаг тийм ээ. Төрийн ажил хийж явж хагаад ийм нөхцөл байдлаас болоод бид нэр өмнөхийн төтгөлцсөн
ирэхгүй тийм ямар нэгэн байдлаар ийм хэрэгсдэг ачлуулах юм өгч байгаа тийм энэ бол тийм байдал байгаа. Ер нь энэ 9 журмын хашаанд хоногт одоо дунджаар хэд орчим машин журмлагддсан юм болоо? За энэ яста би сайн мэдэхгүй байна. Хэд ачигдж байгаа гэсэн тийм тоогоо би бол яста мэдэхгүй байна гэлж. Аха. Ер нь бол зөвхөр жолооч өөрөө жоох ухамсартай байгаад дөрмөө зөрчихгүй бол таны машин заавал ачигдаад байх шаардлага. Ер нь бол байна шүү дээ. Тийм энэ ачлтын компаниудыг ажилгүй болгох. Одоо их нь нийт хөдөлгөөнд оролцогч биднэрт байгаад байгаа юм а. Хоёулаа машина хоригдсан газар. Бусдын хөдөлгөөнд цаад болохоор газар. Тэгээд одоо тийм хязгаар тогтоосон газруудад хоёулаа тавиагүй байх юм бол тавихгүй бид нар бүгдээрээ тавихаа болчих юм бол энэ ачлын компаниуд нь хийх ажилгүй болно шүү дээ. Тэгэхээр жинхэнэ бас нэг амьдрах гал ажил хийж байгаа тийм ээ ашиг олох гэж байгаа юм юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд замын хөдөлгөөнд дөрөмжөчхөө болоод эхлэх юм бол эдгээр маань угаасаа байхгүй болно шүү дээ. Ажилгүй тэгээл ачих машин байхгүй зүгээр ажилгүй байж явах боломжгүй учраас өөр чиглэл рүү л одоо хандах байлгүй дээ. Тэгэхээр энэ ачлуулахгүй байх боломж нь бол бидний гарт байгаа гэж. За баярлалаа танд. За баярлалаа. Бодтой сурвалжлага танд хүрч байна. Тэгэхээр яг энэ журмын хашаатай холбоотой бас шүүмжлэл тэгээ ачлттай холбоотой иргэдийн гомдол их байгаа дата холбоотой бид өнөөдөр сурвалжлага бийж байгаа юм л да. Тэгэхээр өнөөдрийн байдлаар яг энэ ачлттай журмын хашаа гэдэг зүйлээ үйл ажиллагаанд хэрхэн яаж явагддгийг иргэд яагаад бухимдаа шүүмжлээд байна. За тийм. Тэгэхээр энэ журмын хашаа гэдэг юм уу одоо төр зөс хориотой тэмдэгтэй газар за замын хөдөлгөөний дүрмийн төр зөсхийг хоригдсан газруудад зогссон тээврийн хэсгүүдийг бол тусгай одоо ачигч машинаар тээвэрлэж төр зөвлөх байранд аваачиж одоо тухайн замыг бол чөлөөлөх юм арга хэмжээ бол нийслэлийн иргэдийн урлын шийдвэрээр хууль зүйн сайдын шийдвэрээр бол журмын боловсруулалтад бол өнгөрсөн жилээс бол хойш бол хэрэгжээд эхэлсэн. За урд нь бол цагдаагийн албаагчид нэгдүгээр нь зогссон бусдын хөдөлгөөн саад болцсон авто машиныг зөөж тээвэрлэх ачилтын машины боломж болцсон муутай. За энээсээ болоод зөвхөн номерыг тайлах за ийм үйл ажиллагааг бол явуулдаг гэсэн. За ингээд энэ ачиж тээвэрлэх үйл ажиллагааг хувийн байгууллагуудыг одоо татан оролцуулаад эргээд одоо орон нутаг өөрийнхөө төгжр саатлыг арилгах чиглэлээр одоо бас энэ байгууллагуудыг бодлого чиглэлээр журмаар нь ингээд хангалттай хэлсний үр дүнд өнөөдөр нөгөө дүрм зөрчил зогсдог бидний хувьд ч гэсэн одоо бид өөрсдөө одоо бас цагдаагийн албан хаагчнаар за ингээд хаан зогсож болох үлээ хаан болохгүй үлээ гэдгийг одоо бас хайж зогсоол хайж за өнөхөр зогсоолгүй газрууд л бол миний хувьд бол одоо машина хоол газар парктлж байрлуулчаад алхаад очих ийм жишээ нь одоо эргээд нэг ухамсарт нөлөөлж эхэлж байна. Ягаад гэвэл одоо ачиж тээврийн хэсгэл би ачиулсан тохиолдолд тодорхой хэмжээний мөнгөн одоо төлбөрийг бол тэр ач тээврийнхний хөлсөнд л өгч байгаа. Энэ нь болохоор надын эдийн засгт нөлөөлөд эхэлж байгаа юм. Ингэснээр би бусад хөдөлгөөнд оролцогч нарын хөдөлгөөн саад болж амин хуваа хичээж гэдэг юм уу аль ойрхон одоо байгуулгын гадаа үүдэнд аваач дүрм зөрч зогсдог байсан энэ үйлдэлүүд маань таслан зогсоогдох эргээд одоо өнөөдрийн хувьд бол одоо бас иргэдийн тухайд бол олон удаагийн зөрчил зарим нь мэддэг хэрнээ зогсдог зарим нь мэдэн бодолч зарим нь болохоор санамсаргүй байдлаасаа болоод ингээд машин дэргийг ачуулж байгаа нэг удаа ингээд ийм зөрчил гараад арга хэмжээ авагдсан иргэний тухайд бол дахиж хизээч тийм зөрчил гарахгүй ингэснээрээ эргээд бид төгжрөлгүй дүрмэн биелэгдэх ийм Улаанбаатар хотод амьдрах ийм боломж олцоол цаагуура ол одоо бүрдэж байгаа. Тэгэхээр энэ иргэд маань энэ харилцаанд орохгүй байх боломж ол иргэд маань байж байгаа. Замын хөдөлгөөний дүрмийн 11-ийн 5 гэсэн заалт байж байгаа. За энэ дэр хаана дүр зөрчлийг бол заацсан байж дэг. Тухайлбал одоо гүүрний дээр болон доор за төмөр замын гармаас одоо 50 м 100 м-ийн зай төрөх хоройтой за мөн дээрэс нь уул зур гарцсан дээр болон түүнд 20 м хүртэл зай зогсох хоройтой за явган хүний гарцнаас наан 5 м зогсох хоройтой гэх мэтчлэн энэ бүх зүйлүүд маань өөрө тэр замыг чөлөөтэй зорчуулах цаашлаад тэр замаар зорчиж яваа явган зорчигч бусад тэргэслэх хөдөлгөөнд цаад болохгүй байх юм боломж олцог бүрдүүлээд ингээд авчих юм бол бид эргээд аюулгүй төгжрөлгүй юм хотод л амьдрах гол үндэс суурь бол одоо хийгдэж байгаа. Тэгэхээр аливаа ажил хийгдэхдээ тодорхой хэмжээний шүүмжлэл алдаа оноо бол байдаг. Бид одоо бас энэ ачлтын байгууллагууд руу одоо бас ажиллаж байна. Хяналтыг тавьж ажиллаж байна. 6 дүүрэгт одоо ачлтын одоо байгуулгын авто машинуудыг хуваарлж өгөөд дүүргийн дарга нар нь одоо гомдол мэдээлэлтэй холбоотой гомдол мэдээллийг бол хинж шийдвэрлж байна. За мөн дээрэс нь энэ ачлтын үйл ажиллагаа явуулж байгаа авто машинуудыг бас шалгалаа. Үндсэндээ бол нэг 90 орчим одоо
13 орчим байгуулга 90 орчим машин одоо байсан. За эдгээр машинууд ингээд техникийн бүрэн бүтэн байдлын шалгаа, жолоочийн одоо ур чадвар дээр шалгаад өнөөдөр бол нийт лотод 67 автомашин л яг энэ ачих үйлчлэгээ явуулах эрхийг нь одоо олгоод тэр бүрэн бүтэн автомашинууд хөдөлгөөнд оролцуулж байна. А үлдсэн одоо тэр 60 орчим машиныг бол алдаа дутагдлаа засах, за жолооч нарын ур чадвар тэгээд зүйлүүд дээр бол анхаарах үүрэг чиглэлийг бол өгөөд ажиллаж байна. За одоо тун удахгүй бид одоо бас энэ ачлтын үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагын жолооч нар дээр за замын хөдөлгөөний дүрмийг тусгаад дутагдлаа сонирхсан автомашин яаж оролцох хэвтэй, ямар дүрмийг зөрч хориотой ачааг үедээ дуудлаганд явж явах үедээ гэдэг юм уу яаж одоо машина зөв боловсон соёлтой жолоодох хэрэгтэй юм бэ гэдэг дээр бол бас сургалтуудыг хийх. За эргэд иргэдтэй харилцах харилцаан дээр манай иргэд манаас их дээрлэхгүй байна л да. Магадгүй одоо бас өөрөө буруу зохицсон тэрийг одоо ингээд хууль хэрэгжүүлэх гэж жором ингээд мөрдөөд ингээд ажиллаж байгаа бас тэр иргэд рүү маш ихээр дайрч давшилдаг тийм бичлгүүд төртл одоо хийгдсэн бичлгүүд бол байна. Иргэд очоод нөгөө ачлтын үйл ажиллагаа явуулж байгаа тэр байгууллагын ажилтныг татаж чангаах, хил хамаар доромжлох энэ мэтчлэн одоо бас юм бүдүүлэг зан авирыг бол гаргаж байна. Тэгэхээр нэгэнт эрх зүйт нэгэнт амьдарч байгаа хууль тогтоомжийг дагаж мөрдөх ийм үүрэгтэй иргэний хувьд бол үүргээ биелүүлэх бол тодорхой хамжаа утгаас өөр аргагүй л гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэрээс тэр хүний зам ёсны гэдэг юм уу эрхийг нь бол хааж бид боогоогүй. Энэ бол таны одоо эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэдгийг л одоо бас сайн ойлгох хэрэгтэй. Нэг юм асуулт байна. Одоо энэ иргэдийн энэ тавьж байгаа гомдол нь юу гэхээр болон тойрогт эрхийн хооронд бараг машин ачаа авчлаа гэдэг юм яриад байна. Тэгэхээр яг энэ за би бол замын цагдаагийн яг энэ журмын ашаандах машинууд бол цагдаа хилээгүй хад аччлаа гэж бол бодохгүй. Гэхдээ хувийн хөвшил тариалтай байгаа ачигчид бол бизнес гэдэг утгаараа хүлээж аваад тий яг ингээд сэмэрхэн ачаа авчих юм ийм эрсдэл риск байгаа талаар харж ирсэн дээрээс нь иргэд ч усын талаар мэдээлэл өгч ирсэн л тоо. Тэгэхээр яг тэр хувийн хөвшлийн ачиж байгаа машинууд нь цагдаа ачсан тохиолдолд ачаад байна уу эсвэл өөрсдихөө үзмжээр ачаад байна? За тийм. Тэгэхээр энэ одоо гэрээгээр үйл ажиллагаа явуулж байгаа цагдаа өнгийн газартаа гэрээ байгуулсан энэ ачлтын байгууллагын машинууд байж байна. За энэ машинууд л ямар тохиолдолд ачих хэвээр байдаг иргэдтэй хэлээ. Нэгдүгээрт бол эдгээр нөө дүрм зөрчсөн зөрчигдөж байгаа зогсоолын журам зөрчсөн. За нэгдүгээр игнэн зогссон. За өшөө төр зөсгийг хориглосон тэмдэг тавьсан газрууд. За эхний ээлжинд бол одоо Баянгол дүүргийн нутагт жишээ нь одоо ачлтын одоо 6 машин явуулжлаа гэхэд за Барсын алтлын зам дээрхийг ач. За өнөөдрийн хувьд бол Барсын алтлыг ач. За Хороолын энэ шиг үргэлжлөөний одоо автомашиныг ач гэдэг байдлаар нэгдсэн удирдлагаар хангаж байгаа. Тэрнээс ч цагдаа заавал хажууд нь байж байгаа. За энэ машиныг одоо би ачуулъя гэх тийм ойлголт бол байхгүй. Энэ жолооч нарт бүгдээрэнд нь яг ийм дүрм зөрчсөн машинуудыг бол ачих боломжтой. Гэхдээ та зургаар баримтжуулаад бичлэг хийсэн байх ёстой гэдэг шаардлага тавьж байгаа. Тэгэхээр заавал иргэдийн тухайд бол заавал цагдаа хажууд нь ир зогсчоод юм ачих. А эсвэл хурдан ачаад явчихад байна гэж байна. Энэ мэдээж одоо нэг зүйлийг аваад цөөнд хийж байгаатай адилхан ажиллагаа бишээ. Тодорхой хэмжээ тэр машиныг ачихын тулд тэр хүн техникээ буулгана, машина зөв байрлуулна, тэгээд тухайн машиныг аюулгүй тэмдэглэхийн тулд бэхлэгээ хийнэ гэдэг. Инхээр дараа ажил нэг 2-3 минутын хугацаа байж. Энэ дээр зүгээр иргэд маань нөгөө ачлтын өөрийнхөө л зөв болгоод ачлтын машиныг л буруутгах гал бараг 1 секундын дотор ачиж байна. Тэр ямар ч боломж байхгүй шүү дээ. Нэг хүн машиныхаа дугуйг солих 5 болт тайлхын тулд хэр уддаг билээ. Тэгэд энэ хүүтний хувьд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол өөрөөсөө машина ерөөсөө 1 секунд төр зөкс хориотой гэдэг газар бол хүмүүс иргэд маань нэг буруу ойлголт аваад байна. Төр зөкс хориотой тэмдэг гэдэг зүйл маань 5 минут би энэ ч зөксч болно гэдэг ойлголттой. Тэгэхэд тэр тэмдэг тавигдсан газар хүн буулгаа суулгаад хөдөлгөхийг хүртэл хоригддаг. Гэтэл тэн дээр машина чойжлоод хайчаад тэгээд нэг байгууллагуу ороод 5-10 минут болцоод гарч ирэхэд машин байхгүй болохоор нүд ирмхийн зур ачаа явцсан гэдэг байдлаар ханддаг. Ачигч машинууд ирээд чангар ихчээр за тэд гэсэн машинууд хөдлөө яваараа гэд. Тэгэл байхгүй бол машиныг бол ачаад явж байгаа. Тэрнээс журманд бол одоо заавал одоо тэр машины утас руу нуцтаал та ийм дүрм зөрчсөн байш юу энийг аваараа гэдэг тийм зүйлэр бол явахгүй наазууд. Ягаад гэвэл замын хөдөлгөөний дүрм зөрчсөн чинь цагаан цаасан дээр хараар бичигдсэн тань жолооч болох чинь та энийг биелүүлнэ гэдэг жолооны өмлөхөд шалгалт өгөөд автсан байгаа тохиолдолд үүргийг бол заавал биелүүлэх хэрэгтэй. Иргэд маань үүрэг гэдэг зүйл гээл тэнгүүтэл ерөөсөө өөрсөнд хамаагүй юм шиг бодоод эрх гэнгүүтэл миний эрх гэж ойлгоод байгаа. Энэ зүйлээсээ л одоо бас салах хэрэгтэй. Хөтлөлийн төсөлд нэмээд нэг зүйл асууя гэж бодож байна л да. Энэ төмөр замын гарам дээр амжин гэж бодоод ч юм уу эсвэл зарим тохиол цогтугаар тэрэн эрсэж жолоодсон гэж байна л да. Гаргаж агаад өрөөлийн амь насагч тэр дээрээс нь цаад улсын компанич тэр охиролд оруулдаг юм асуудал энэ. Эхлээд энэ бичлэгийг үзчээ. Тэгээд эргээд асуултыг хариултыг авъя. Thank you.
яг энэ тохиолдолд эдгээр саяны харсан бичлэгт гарсан бичлүүдээс үзэхэд ямар ямар тохиолдолд юм дүрм зөрчөөд байна. Энэ тохиолдол бас машиныг журамлах хэрэгцээ үнс бүрдэг. За тийм. Тэгэхээр бид бас төмөр замын цагдаагийн хэлцээ харьяа одоо замын цагдаагийн хэсгийн алба багш нартай хамтарч ажилладаг. За эдгээр алба багш нар төмөр замын гарам нэвтэрж байгаа тэр хэсэг дээр бол бас аюулгүй байдлыг хангах чиглэлээр ажиллаж байна. Тухайлбал одоо өнгөрсөн оноос эхлээд механик хаалттай болчлоо. За мөн дээрэс нь камер имчилгээтэй болсон. Төмөр замын гарам 24 цагийн хугацаанд камер имчилгээтэйсэн. Энэ камер имчилгээд үлдсэн дүрснүүдийг сая бол үзүүлж явах шиг байна. Тэгэхээр энэ дээр бол иргэдийн тухайд нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр таны амнаас нэг 5 минут ажилласаа хоцрохоос ч одоо хэмтэх нь уу? Эсвэл одоо нэг 2-3 машины урд гарах нь одоо таны амнаас одоо тэрнээс хэмтэх нь болсноо гэдэг ойлгох хэрэгтэй. Ер нь галт хэрэгтэй мөргөлдсөн осын дараа бол хүн амьд үлдэх явдал бол маш ховор байдаг. Машин бол маш ихээр эвдэрч гимтдэг. Урд өмнөх одоо жилүүдийн тухайд цагаан сараар одоо гэр бүлэрээ явж хагаад автомашины урдуур ороод гэр бүлэрээ одоо хохирсон тохиолдол ч одоо маш их байдаг. Тэгэхээр энэ төмөр замын гарам дээр одоо энэ бичлэгдүүдийг үзэхэд жолооч нар арайчтэйл гэж одоо иргэд манаас уулаг алдах байх. Тэгэхээр ер нь ийм жолооч нар бол маш их байна. Тэгэхээр эдгээр жолооч нарын дийлэн хөвөн нөгөө арх сохтуур сундааны зүйл хэрэгэлцсэн. Өөрийгөө өдөрт нь жолоодох чадваргүй үедээ машин жолоодож яваад төмөр замын гарам өргөж байгаа. Гармын одоо хаалтыг мөргөж байгаа. Тэр хаацсан байхад вагон галтэрэг ирж явахад урдуур нь одоо дайраад гарч байгаа ийм одоо хумсргүй бүтүүлэг үйлдэлүүд гаргаж байгаа. Тэгэхээр энэ жолооч нарын бүгднгийн бол энэ камер имчилгээр бол номер дугаарыг аваад арга хэмжээг бол тооцч бол ажилтдаг байж байгаа. Эрхийн төтгөл зүүлэх за тодорхой хэмжээнд тэр эвдэрч зүүдгсэн тоног төхөөрөмж төлөвлөх энэ бол маш өндөр төлбөртэй байдаг. Ягаад гэвэл энэ Оросын албаны улсын одоо хамтарсан одоо үйлдвэрийн шугамар хийгдэг аюулгүй байдлыг маш өндөр тангагдсан техник хэрэгслийг эвдэж гимтээсэн тохиолдолд эргээд учруулах ор оршихынч нэг гармын хаалт ажиллахгүй байх гэдэг маань тэрнгээр гарч байгаа олон жилч нарт эрсдэлтэй байдал үүсгэж байгаа. Тэгэхээр бид бас яг тэр нөгөө галт тэрэг бас зогсож байгаа тормоз дараа зогсож байгаа хэрэгсэг харагдсан. Тэгж зогсоход бас энэ бол одоо ингээл маш их хэмжээний л одоо бас өнгөрсөн одоо жил одоо мэдчихэж байгаа. Бид энэ зам богдуулын зам барьж ирсэн том машин галт тэрэгний хоёр вагон толготой мөргөлдөд ямар их хэмжээний баг одоо ингийн хүн бол хэдэн нас бүх насаараа ажиллаж төлөх боломжгүй одоо хэмжээний төлбөрт унаж байгаа ийм тохиолдлууд бол гарч байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд дээр иргэд манас ухамсартай хандаач. Энэ бол улс их орны хэмжээнд ч гэсэн маш одоо хор уршигтай тэр вагоноор зорчиж байгаа галт тэрэгээр зорчиж байгаа иргэдийн хувьд ч гэсэн маш аюултай байдлыг үүсгэж чинь. Тэгэхээр энэ дэр ийм байдал бүтээ гаргаач. Тэгэхээр ухаантай хүн бусдын алдаан дээр суралцдаг бүдүүлэг байгаа жолооч нараас бас нэгийг ойлгож бүлгэндээ оролцооч гэдэг хэлмээр. За баярлалаа. За баярлалаа. Анхаарал хандуулсан танд баярлалаа. Өнөөдрийн бодит байдал сурвалжлыг та бүхэндээ журмын хашаа зөвөнтэй холбогдоод иргэдийн дунд үүссэн бухимдал дээр үнэлээд нөгөө талаас яг энэ замын цагдаагийн газраас сөрөгчөөс сэрэмжлүүлэх зэрэг үнэлэн хүргэж байна. Анхаарал хандуулсан танд баярлалаа.